Миний менежер хідүүлээ гоё тендер ах. Та нар одоо юу яриад байгаа юм? А? Тэр тендер чи тийм амархан авдаг гэж бодоё. Тэр чи төсөл боловсруулах батлуу бол би чинь хөө юм болчих авдаг юм. Гүйл. KFC-ийн шинэ бүтээгдэхүүн баггүй та. KFC-ийн тендер ээ. Аха. Тим нэрт юм уу? Тахианы гол махаар хийсэн цоо шин ясгүй тендер багц худалдаанд гарлаа. Амтд соус босод хачруутын хамтаар KFC тендер багцаас амтлаарай. Захирал өрөөнд тендер аваад ороод ир гинэ. Тендер аль тендер юм бол? KFC.